Сайн байцгаана уу? Намайг Болдоотр гэдэг цахим сурвалтын судлаач багш байна. За би энэ курс хичээлээр цахим хичээл хийхэд чухал медиа бол аудио буюу дуу авяг Adobe Audition програм дээр хэрхэн засварлах тухай үндсэн ойлголтуудыг өгөх болно. За Adobe Premiere Pro програмаас оруулж ирсэн төслийг Audition програм дээр засч янзлаад, за буцаад Adobe Premiere Pro програм руу илгээх болно. За аудио пост продакшн workflow буюу аудио тусдн редакторлах тухай зарчмыг үзэх болно. Дан нэг клип буюу аудиог waveform editor-ийн тусламжтайгаар засварлах. За multi-track editor-ийн тусламжтайгаар хэд хэдэн клип буюу аудио мөрүүдийг хэрхэн эвлүүлэх тухай үзэх болно. За бид noise буюу шууганы хэв төрхийг тодорхойлж, шууганыг яаж дарах уу, сулруулах уу гэсэн янз бүрийн аргачлалуудыг үзэх болно. За бичлэгийн ерөнхий зарчмуудыг судлах болно. Өөрийн дуу хоолойгоор бичлэг хэрхэн хийх, эффектийн тусламжтайгаар аудиог өөрчлөх, загварчлах ойлголтыг үзэх болно. Зарим дижитал техникийн аргачлалаар sound mix буюу дуу авианы холингийг хэрхэн үсэх тухай үзэх болно. Audition програм дээр хийсэн төслийг бусдаа яаж хуваалцах болон экспорт хийх аргачлалуудыг үзэх болно. Та эхлэн суралцагч эсвэл видео редактор програм дээр ажилладаг туршлагатай нэгэн байж болно. Та өөрөө видео хийх бүтээл, ялангуяа захин хичээл, видео хичээл хийхэд маш тус нэмэртэй аудиог засварлах Adobe Audition мэрэгжлийн чиглэлийн програмыг сурч медиа олсруулах мэдлэгээ нэг шат тахиулахыг хүсэж байна. За ингээд судлах зүйл их байгаа тул шууд хичээл рүүгээ оръё. Adobe Audition програмын үндэс энэ курс хичээлийн дасгалын файлууд нь exercise files гэсэн нэртэй дасгалын хавцаагаа Adobe Audition програмын аль хөвлөгдөр байгааг ингэж шалгаж үзэж болж байна. Минийх 2021 оных юм байна. За exercise files-ийг хавцыг нэгээд үзэхэд бүлэг бүр зориулсан дэд хавцууд байгаагаа курс хичээлд ашиглагдах файлуудыг энд байршуулсан байгаа. Media нэртэй хавцад хичээлд ашиглагдах видео, аудио файлуудыг хийсэн байгаа болно. Дэд хавцуудын нэр болон файлуудыг хамаагүй өөрчлөвөл дараа нь олоход бэрхшээл гарч иж магадгүй анхаараа. Adobe Audition програм одоо нэг дасгалын файлыг нээхийн тулд файл зүсний open мөр дээр торшиж өгнө. Exercise files хавцыг нээгээд 01 доогоор зураастай getting to know гэсэн дэд хавцтах 01 доогоор зураастай 01 Interface SESX гэсэн үйлчилгээтэй файлыг сонгоод Open Touch дээр туршлоо. SESX-ээр үйлчилнэ. Auditions Multitrack хийсэн буюу та файлын формат гэсэн үг юм байна. За энд ямар нэгэн мессеж гарахгүйгээр нэгдэж байгаа тул холбоотой буюу link хийсэн файлууд зүг байршилт байгааг харуулж байна. Хэрвээ real link media хий гэвэл энэ зам дээр медиаг сонгоод clip дээр туршноо. Link Media мөрийг сонгоод дахин link хийх файлаа байршлын зааж өгнө. За Labyrinth-ийн доогоор зураастай 50S WIF файлыг зааж өгнө. Хэрвээ энэ дэд хавтас нэгдэг бол exercise файлын хавцнаас media гээд эндээс audio дэд хавцыг нээнэ. За Music дэд хавц дотор энэ файл байгаа болно. За re-link хийхин тулд open төвчтэй товшно. Та файлыг нээхэд audition програм PKF өргөтгөлтэй жижиг бит асан файл үүсгэдэг. Энэ PKF өргөтгөлтэй жижиг бит даасан файл нь waveform буюу дотгоны хэлбэрийг хурдан үсгэхэд тусалдаг. За англиар PIC гэж нэрлэдэг файл юм аа. Энэ файлыг давхар үсэхгүй байлгаж болно. Ийм тохиолдлыг хийхин тулд editsны preference мөрнөөс media and disk cache гэсэн төлөвийг сонгоно. За save PIC файл мөрний идэвхжүүлгийг аваад өгнө. За одоо төвчтэй товшсноор PKF үргэлжлэлтэй файл давцаж үсэд байхгүй боллоо. Бид Adobe Premiere Pro програм дээр бас re-link хийх тухай харъя. Програм нэгэд Open Project мөрөөр давшна. За дасгалын 2 дугаар хавцнаас 02 доогоор зураастай 02 Project Reload доогоор зураст Shot гэсэн project файлыг сонглоо. Open Touch дээр давшлоо.
Premiere Pro програм линк хийж чадахгүй байгаа файлуудын жагсаалтыг харуулж байна. За файлы сонгоод доор байх locate гэсэн мөр буюу олох гэсэн товч дээр товшин линк хийх файлаа олж өгнө. Огтвшид авшууд бусад линк хийх ёстой. Валиуд бүгд релинк болсон харагдаж байна. За энэ курс хичээлийг судлах явцад тусгай азтай хэрхэн ажиллах тухай ойлголтыг энд товч өглөө. Adobe Audition програмын интерфейсийн тухай энэ хэсгээр үзэх гэж байна. Adobe Audition програмыг дуудъя. Adobe Audition програмын интерфейс нь бусад Adobe програмын интерфейстэй төстэй энэ харагдаж байна. Төв хэсэгт том цонх байгаава. Баруун зүүн талд панелүүд буюу жижиг цонхууд харагдаж байна. Зүүн хэсэгт энэ цонхонд файл болон favorites гэсэн хоёр таб байна. За тэр доор цонхонд хэд хэдэн панелуудыг агуулсан табууд харагдаж байна. Media Browser, Effects Rack, Marker, Properties гэсэн табууд харагдаж байна. За энд бүх панелууд бүрэн гүйцэд гараагүй байна. Windows системтэй товшоод Check гэсэн тэмдэг үхээ цонхуудыг бид нар харж байна. За жишээлбэл Match Loudness мөрийг сонгоход энэ цонхонд бий болсон байна. За энд харагдаж байгаа харагдац default буюу цаанаасаа тохируулагдсан интерфейсийн харагдац харагдаж байна. За default буюу цаанаасаа тохируулагдсан интерфейсийн харагдацыг энд товшиж дуудна. Media Browser tab дээр товшие. Файлын үдшигтэй төстэй панел байгаава. Audition програм руу оруулахаас өмнө файлын нэр, өргөтгөл зэргийг харж болно. За энд харагдж байгаа хуваагч босоо шугам дээр дарангаа хажуу дэвшин болгож болно. За дасгалын хавц дээр товшие. Excel size файл дээр товшлоо. Нэгдүгээр дасгалын хавцыг нээе. 01 дугаар зураас та 01 interface файл дээр хоёр удаа товшно. За энэ файл нээгдэж байна. Files панелийг харуул. Энэ файлтай хамааралтай бүх файлууд ачаалагдсан харагдаж байна. Хамгийн дээр 01 дугаар зураас та 01 interface SESX гэсэн үрсэлттэй файл байна. Бусад файлууд энэ season буюу сеансын үед хэрэглэгдэх юм байна. Энд байгаа линкээр холбогдсон файлууд компьютерийн хард дискэнд байгаава. Иш тийш хөдлөөгүй линк байдлаар холбогдсон гэдгийг дахин хэлье. Файлуудын жагсаалт урт байвал Google-ийг ашиглан дээш доош нь хөдөлгөж харж болно. Эсвэл дээр байгаа search буюу хайлтын мөр дээр хайж буй файлынхаа нэрийг бичиж оруулж өгч болно. За жишээ нь gem гэж бичгэд ийм үг болсон файлуудыг гаргаж ирж байна. За gem үгний хойно байгаа x тэмдэгтэй товшоход бацаад файлуудын жагсаалт гарч ирж байна. За энд харагдаж байгаа том хэмжээтэй панел бол editor буюу засварлах цонх юм. Энэ цонх хоёр төрлийн харагдаа байдаг. За одоо харуулж байгаа нь multi track буюу олон замд редакторыг харуулсан харагдац энд харагдаж байна. Эдгээрийг тоглуулж сонсхийг үү доор байгаа layer-ийн төвчтэй товшно. За сая гэвэл stop гэсэн төвчтэй товшно. Энэ section буюу хэсэгт байгаа clip-ийн аль нэг дээр нь хоёр удаа товшоход тухайн бие даасан файлын waveform editor гэсэн харагдац гарч ирнэ. Play төвчтэй товших эсвэл space bar төвчтэй товших сонсож болно. За тоглуулж байна. Дахиад Spacebar товчтой дарлаа зогсож байна. За энэ тохиолдолд бид нэг л аудио файлыг сонсож байгаа болно. Waveform editor болон multi-track editor цонхонд бид гол ажиллагаа хийж үзэх болно. За multi-track editor цонх руу очихын тулд дээр байгаа multi-track tab дээр товшно. Бусад панелуудыг харъя. Доор хэсэгт levels панел буюу түвшингийн панел харагдаж байна. Media Browser tab-ийн хажууд Effects Rack гэсэн tab харагдаж байна.
Хэд хэдэн эффектүүдийг клип эсвэл зам руу нэмж оруулах боломжтой. Доод хэсэг Lewis панел буюу дууны төвшин харуулсан панел байна гэж өмнө хэлсэн. Дуу авины чанга сул дууралтын төвшин чанартай юм байна. Зүүн доод болон history болон видео панелууд харагдаж байна. За, видео клип нь аудиотойгоо хамт энэ зам дээр байгаа болно. Панелийн харагдах хэмжээг өсгөж болно. Play товч дээр товшиж тоглуулахад видео, аудио хоёр зэрэг тоглож байна. Audition програмын интерфейсийг ийм байдлаар товч үзлээ. Курс хичээлийн явц дунд бид дэлгэрэнгүй үзэх болно. Adobe Audition програм дээр ихэнх ажлыг Editor панел буюу редактор дах засварлах панелийн тусламжтайгаар гүйцэтгэдэг тул бид энэ панелийг одоо жаахан дэлгэрэнгүй авч үзье. Editor панел дээр гарах файл нь зүүн талд байх Файлс таб дах цонхонд гарсан харагдаж байна. За, дасгалын 1-р хавцаснаас 01 доогуур зураастай 02 доогуур зураастай Editor панел SESX гэсэн файлыг нээсэн байна. Файлс панелд байгаа файлуудын нэрийг өөрчилж болохгүй. Одоо энд харагдаж байгаа харагдцол Multi Track Editor харагдар харагдаж байна. Файлын нэр дээр хоёр удаа товшиход Waveform Editor буюу долгионы харагдцтай интерфейс гарч ирлээ. За, буцаад Multi Track Editor гаргая гэвэл Multi Track tab дээр товшно. Multi Track Editor нь хэд хэдэн файл дээр ажиллах боломж олгодог. Харин Waveform харагдсан тухайн дан нэг файл дээр ажиллах боломж олгодог. Multi Track ба Waveform харагдсан хооронд нэг том ялгаа бий. За, үнийг үзье. Multi Track Editor нь non-destructive буюу үл эвдэгдэх шин чанартай байдаг. Ямар нэгэн клип хийсэн өөрчлөлтийн дараа шаардлага гарвал хуучин анх байсан хэлбэрт нь оруулах боломжтой байдаг. За, жишээ нь энэ клипийн дууны чангаруулалтыг багасгая. Програмыг хаах, эсвэл өөрчлөлт хийгээд файлыг хадгалсан ч дараа нь нэгээд буцаагаад хуучин төвшөнд нь өөрчлөлт хийж оруулж болдог. Waveform editor дээр дээрх үйлдэлийг хийж үзье. Энд өөрчлөлт хийгээд файл хадгалбал дараа нь өмнөх байдлыг сэргээх боломжгүй болдог. Нэгсэндээ файл өдрсөн гэсэн үг. Жишээ нь volume control-ийн тусламжтай дууны чангаруулалтын төвшинг багасгая. Дууны чангаруулалтын төвшинг 0 болгоод буцаад x-ийг өмнө ямар төвшинд байсан тэр тохируулгын төвшинг бид энд олж харахгүй байна. Edit хийснээс undo командаар өмнөх байдалд оруулж болно. За, Multi Track tab-ийн хажууд Spectral Frequency Display буюу давтамжийн спектрийг харуулах icon харагдаж байна. За, дээр нь товшиж үзье. За, энэ файлын спектрийг харуулсан зургийг гарч ирж байна. Буцаад энэ icon дээр товшлоо. Waveform буюу долгионы хэлбэрийг харуулсан зургийг одоо гарч ирж байна. Долгионууд өөр ингэсэн amplitude буюу далаацтай байдаг. Дууралтын төвшин хэр зэрэг чанга сул байгааг децибел буюу, за, монголоор бас децибел гэж хэмжигдгэнээр хэмждэг. Энэ хэмжүүр баруун талд dB гэсэн хуварын дагуу харагдаж байна. Spectral Frequency Display буюу давтамжийн спектр харагдсан айкондор одоо товшие. Энд давтамж үүрийн амплитудыг өнгөөр илэрхийлсэн байна. Баруун хэсгийн хэмжүүрийг харъя. За, Hertz буюу монголоор, за, давтамжаар илэрхийлсэн байна. Нам давтамжийн хуваар нь тэр доор дээшээ болох тусмаа өндөр давтамжийн хуваартай байгаа нь харагдаж байна. Өнгө нь тод байх тусам тухайн давтамждах дууралт чанга байх болно. Энд харуулсан давтамжийн спектрийг харвал чанга дууралтай давтамжуудын ихэнх нь 1 кГц-ээс доош байрласан нь харагдаж байна. Энэ хоёр зурагт ижил хэд хэдэн байдлууд байгааг харъя. Playback controls буюу тоглоомчийн хяналтууд энд хэвээрээ байна. За, дээр байгаа хэрэгслүүд хоёр харагт бас адилхан байна. Хэрэгслүүдийг tools гэж англиар дууддаг. Ямар горимд байхаас шалтгаалж зарим нь идэхгүй харагдж байна. Хугацааны хуваар зүүнээс баруун тийш чиглэлтэй байна. Энэ play heat буюу гүүгчийн толгой
тухайн цаг хугацаа ямар минут секунд байж байгааг илэрхийлнэ. Цагийн хуваарийн дагуу хаанч товшин гүүгчийн толгойг байрлуулж болно. За play товч дээр эсвэл space bar товч дээр даран тоглуулна. Видео засварж байгаа тул компьютерийн гарны G, K болон L товчнуудыг дарахад ямар зорилттой байдгийг үзье. За L товчийг дарахад play forward буюу цааш нь үргэлжлүүлэн тоглож байна. За K товч дээр дарахад stop хийж байна. Дарахад буцаж тоглогдож байна. Ийм байдлаар энэ гурван товчны тусламжтайгаар шууд компьютерийн гарнаас хурдан ажиллаж болох нэ. L товчийг 2 удаа дарахад тоглоулалтын хурд 2 дахин. Мөн G товч дээр 2 удаа дарахад 2 дахин илүү хурдтай буцаж тоглогдож байна. Тухайн хугацааг зүүн доод буланд харуулсан байна. За дээр нь товшоо тусгаалсан цаг минут секундыг оруулж өгөхөд тэр хугацаанд гүгч толгой шууд өсрөн очисон байна. Баруун доод буланд selection view буюу сонголтын харагдцгсэн панел харагдаж байна. За харагдцыг өргөсгөж харж болно. Дээш нь бас өргөсгөж болно. Тухайн сонгосон хэсгийн эхлэх ба дуус хугацаа, үргэлжлэх хугацаа эндээс харж болж байна. Одоо waveform харагдцруучи, долгион дээр mouse-ны товчийг дарангаа чирвэл тухайн хэсгийн сонголтыг ийм байдлаар хийж байна. Selection view панелийг харуул тухайн сонгосон хэсгийн эхэлсэн цаг, дуусах цагийг харуулсан байна. За editor-ын дээр navigator area буюу за навигац чиглүүлт хийх хэсэг байна. Тодорхой хэсгийг зүүн хийж харахын тулд энэ бариул дээр даран чирнэ. Нөгөө бариулаас даран бас чирэхэд доорх долгионы харагдаад томорно. Энэ хүрээ дээр mouse-ны сумыг өнхрүүлэхэд гарны зураг гарч ирж байна. Маацны товчийг дарангаа чирээд аль хэсгийг томруулж харахаа сонгож болдгийм байна. Баруун доод буланд зүүн буюу томруулттай холбоотой айконууд харагдаж байна. Зүүн in гэсэн айконд тавшихад өндрөөшөө томорч байна. Чангалуулалтын төвшин хэсэг гэж байгаа хэрэг биш шүү. Долгионы далаацыг томруулан харуулж байгаа болно. Зүүн аут хийж болно. Хэвтэй чиглэлийн дагуу сонгож харж болно. Хэвтэй чиглэлийн дагуу агшааж бас харж болох нэ. Бүх долгионыг харагдахаар zoom out full гэсэн icon дээр товшно. Зөвхөн сонгосон хэсгээ томруулж харъя гэвэл zoom to selection гэсэн icon дээр товшно. За multi track tab дээр товшлоо. Энд тус тустай бие даасан track буюу замууд харагдаж байна. Хооронд нь заагласан зураасыг дээш доош нь хөдөлгөж бас өргөсгөж болох юм байна. Ийм байдлаар бид энэ хэсгээр editor панел дэх multi-track ба waveform гэсэн хоёр харагдсан өрмийн тухай товч үзлээ. Бид Adobe Audition програмын интерфейсийн тухай үзэж байгаа үлээ. За энэ хэсгээр Adobe Audition програмын интерфейсийн панелуудын зохион байгуулалтыг үйлчлэх боломжийн тухай үзэх болно. Workspace буюу ажлын талбарыг үйлчлэх тухай юм аа. Дасгалын 1-р автоснаас 01 доогуур зураастай 03 Customize SESE гэсэн өргөтгөлтэй файлыг нээсэн байна. Adobe Audition програм баруун дээд буланд Workspace буюу ажлын талбарын сонголтууд байдаг. Баруун тийш харсан хоёр сум дээр товшие. Эндээс ажлын талбарын сонголтуудыг хийж болох юм байна. Эсвэл Windows системийн Workspace мөр дээр товшиж сонголт хийж болно. Жишээ нь Edit Audio to Video гэсэн мөр дээр товшие. Видео агуулсан аудиог засварлахад энэ ажлын талбарыг ашигланаа. Энд харагдаж байгаа панелуудын зохион байгуулалтуудыг өөрчилж болно. Видео харагдцыг томруулъя гэвэл босоо шугамыг баруун тийш нь болгоно. Энэ үед editor панелийн хэмжээ багасаад ирж байгаа нь харагдаж байна. Мөн бусад панелуудыг өсгөж багасгах боломжтой. Жишээлбэл history панелийг жаахан томруулж үгээ. Аль нэгэн панелийг дэлгэц дүрэн гаргах боломж байдаг.
ухаан панелаа сонгоод компьютерийн гарны Escape товчны дор байгаа англиар tilde буюу за монголоор долгионыг харуулсан тэмдэгтээр дарна. Editor панел дэлгэц дүрэн гарсан байна. За буцаад өмнөх байдалд орыг бол компьютерийн гарны Escape товчны дор байгаа tilde буюу долгион гэсэн тэмдэгтээр дахиж дарнаа. Бусад панелийг ийм байдлаар гаргаж ирээд буцааж болно. Видео панелийг сонгоод долгион товчтой дарлаа. Видео дэлгэц дүрэн бүтнээр харагдаж байна. Дахиад долгион товчтой дарлаа. Файл панелийг харъя. Энд олон файлуудын жагсаалт харагдаж байна. Зүүнээс баруун тийш бас мэдээлэл үржилсэн харагдаж байна. Бүтнээр нь хармаар байна. Бүтнээр нь харъя. Долгион товчтой дарлаа. Тухайн файлтай холбоотой мэдээллүүд энд харагдаж байна. Уцаад долгион буюу tilde товчтой дарлаа. Панелуудын хэмжээг хэрхэн өөрчлөх тухай энэ хэсгээр ингээд үзлээ. Одоо панелуудын байршлыг хэрхэн өөрчилж болох тухай үзье. За жишээ нь энэ видео панелийг history панелийн хажууд байрлуулмаар байна. Панелийн нэр дээр маусны товчийг дарангаа байрлуулах газраа чирч явъя чинь. Бусад өөр панелуудыг ийм байдлаар зөөж байрлуулж болно. Жишээ нь файл панелийг дэшин зөөж байрлуулж байна. Бусад панелуудын дээр тухайн панелийг хөөх байдлаар байрлуулж болно. Жишээ нь видео панелийг Ctrl товчийг дангаа чирээ. Одоо энэ панел хөөгч байдлаар байршигдсан харагдаж байна. Дээр байршуулад хэмжээг нь томруулж харж болно. Уцаагаар байранд нь тавья гэвэл панелийн нэр дээр товшонгоо чирч хуучин байранд нь чирч хавчна. Та өөрийн үзмжийн дагуу ажлын талбараа өөрчилсөн бол энэ workspace буюу ажлын талбараа save буюу хадгалж болно. Ингийн тулд Windows-ны workspace мөрнөөс save as new workspace гэсэн командыг сонгодог. Энд нэм мөрөнд шинэ ажлын талбарын нэрийг өгөөд хадгална. Дараагийн удаа Windows дэснээс сая үүсгэсэн ажлын талбараа сонгоод цааш нь ажиллаад явах боломжтой. Мөн дээр шинээр бий болсон товч дээр ээлжилт даран ажлын талбаруудаа солих буюу сэлэх боломжтой. Энэ өөрийн гэсэн ажлын талбарт ажиллаж байхдаа панелуудыг үржилж апдейт хийж болно. За уучлалтны дараа Windows дэсний Workspace мөрнөөс Save Changes to this Workspace гэсэн командыг сонгож апдейт хийнэ. Өөрчлөлтөө хадгалж байна гэсэн үг. За хуучин байдалд нь эргэж оруулах юм бол Reset to Save Layout гэсэн командыг сонгоно. Дефолт буюу цаанаас тохируулсан ажлын талбараа сонголоо. За ийм байдлаар бид энэ хэсгээр ажлын талбар буюу workspace-ийг хэрхэн өөрчлөх боломжийн тухай хэллээ. Бид аудио видеог Adobe Audition програм руу хэрхэн оруулах тухай ойлголтыг үзэх гэж байна. За аудио файлыг засварлаж янзлахын тулд Adobe Audition програм руу аудио файлыг импорт хийж оруулж ирэх шаардлагатай байдаг. Audition руу аудио файлыг оруулах хэд хэдэн арга бий. Files панел дэх хавцсны зурагтай айкон дээр товшие. За Windows файлын хөтж нэгдэх ба Music гэсэн дэд тавцнаас Liberty доогоор зураас та 50S гэсэн WAV файлыг сонгож байна. За Open товч дээр товчлоо. Files панелд энэ файл ороод ирсэн харагдаж байгаа бөгөөд Editor панелд энэ файлын долгионы хэлбэрийг харуулсан байна. Audition програм линк байдлаар энэ файлтай холбогдсон байгаа ба ямар нэгэн өөрчлөлт хийгдээгүй болно. Файл панел дэх Liberty доогоор зураас та 50S гэсэн файл дээр маусны баруун тавчийг товшоод Reveal in Explorer гэсэн мөр дээр товшио. Файлын өгдөгч дээр оригинал файлыг зааж өгч байна. За дараагийн сум бүхий авц дээр маусны сумыг барихад Import File гэсэн айкон харагдаж байна.
Open File айконд төвшөхөд Files панел дуудсан файл орж ирснээс гадна Editor панелд нэгдсэн байгаа. Харин Import File айконд төвшөхөд Library дугуй зураастай IRS гэсэн файлыг сонгоод Open төвчийг төвшөхөд Files панелд энэ файл ороод ирсэн боловч Editor панел дээр нэгдэггүй байна. За, ийм ялгаа нь Multi-Track Session буюу олон замд сеанс дээр ажиллаж байхад хэрэг болдог. За, хэрэгтэй ашиглах файлуудаа Editor панел дээр нээлгүйгээр Files панелд оруулж дуртай үедээ чирэх байдлаар оруулж ирээд ашиглах боломж гардаг. Файлыг оруулах энэ хоёр төвчнөөс гадна өөр аргууд бий. Dragging and dropping буюу чирч авч нээх арга байж болно. За, жишээ нь энэ файлыг чирээд Files панел руу копи хийж байна. За, Audition програмд Media Browser панелийн тусламжтайгаар аудио файлыг оруулж ирж болно. Хэрвээ энэ панел харагдахгүй бол Windows системээс Media Browser мөр дээр тошно. Зүүн хэсэгт байх энэ панел нь компьютерийн драйвер руу навигац хийх боломжийг олгодог. Дунд зураасыг хажуу тийш нь болгоод хавцнуудын нэрийг бүтнээр нь харж болно. Дасгалын аудио хавцдах SFX буюу Drive-ийн эффектэд агуулсан хавцыг нээе. Файлын нэрүүдийг гүйц тарахын тулд хажууд босоо зураасыг өргөсгөж өгье. Эсвэл tilde буюу долгион товч дээр дарж бүтэн харагдсаар нь харж болно. Файлын нэр, үргэлжлэх хугацаа, медиа төрөл, sample урт, stereo mono эсэх, битийн гүн, аудио их үсвэрийн форматын тухай мэдээлүүд энд харагдаж байна. Дахиад компьютерийн гарны tilde буюу долгион товч дээр товчлоо. Media Browser панелд байгаа файлыг Editor панел дээр нээлгүйгээр Preview буюу өөрчлөлт харах байдлаар сонсох боломжтой. Тухайн файлыг сонгоод тэр Play товч дээр дав сонсно. За, энд шууны жиргээ Sound буюу дуугаа дуурч байна. Үргэлжлэх хугацаа богино байвал Loop Playback айкондор давшиж үргэлжлүүлэн сонсож болно. Хийж байгаа төсөл рүүгээ энэ файлыг оруулъя гэвэл дээр нь маузны товчийг дарангаа чирч тухайн газар байрлуулна. Хэд хэдэн файл сонгож чирч байрлуулж болно. За, ингийн тул Shift товчийг дарангаа Select хийгээд чирч авчиж Files панелд байрлуулна. Files панелд байгаа файл хэрэггүй гэж үзвэл сонгоод хогийн савны айкон дээр эсвэл компьютерийн гарнаас delete товчийг дарна. За, ийм байдлаар бидний хэсгээр Audition програм руу аудио файлыг хэрхэн импортлж оруулж ирэх тухай хэд хэдэн аргыг үзлээ.